Сэтгүүлч улирлын сурах гэдэг юм асуугаад байсан. Би хариулж чадаагүй, одоо Гантөмөр сайд хариулна. Хоёрдугаарт энэ жилийн сурагчдын өвлийн амралтыг энэ утаа мутаатай холбогдуулаад бас зохицуулт хий гэсэн. Тэр хоёр асуудлыг Гантөмөр сайд танилцуулахаар би одоо 30 минутанд хамт оролцооч гэсэн. За, өнгөрсөн 7 хоногийн юм дээр би нэг дөрвөн юмыг хурдхан хэлчихье. Өнөөдөр нөгөө нэг яриад байсан Монгол улс, Оросын холбооны улс, Бүгд найрамдах Хятад ард улсын энэ гурван улсын төмөр замын төлөөлөгчид бол уулзж байгаа. Энэ уулзалтаараа юу ярьж байгаа гэхээр манай нутгаар дайран өнгөрч байгаа Ази, Европыг холбосон энэ төмөр замыг цааш нь яаж шинжлэх юм бэ? Яаж нэвтрүүлэх чадварыг нэмэгдүүлэх юм бэ? Гурван улс хамтарч гэсэн ийм юм ярьж байгаа. За, өнгөрсөн 7 хоногт нэг хоёр арга хэмжээн дээр би оролцсон байгаа. Эхнийх нь болохоор Чингис Бонд бол зөвхөн зам, зөвхөн гудамж руу яваагүй. Чингис Бонд бол хувийн хөвшлийг дэмжихэд бас явсан байгаа, олгогдсон байгаа. Жишээлх юм бол нэг Чингис Бондын санхүүжилтээс банкар дамжуулаад зээл авсан оюутлын үйлдвэр, тэр дотроо exclusive гэдэг одоо ийм брендийнхэн энэ зээл аваад бидний үйл ажиллагаанд их нэмэр болж байна, бид нар үйлдвэрлэлээ өргөтгөж байна, гайгүй шинэ загварын хувцснууд гаргаж байна гэдгийг үзүүлсэн байгаа. Тэрэнд очиж оролцсон. За, өшөө нэг юм байгаа. Энэ арх тамхины мөнгнөөс нэг сан бүрддэг. Тэр сангаас нэг 150 сая 150 сая орчим төгрөгийг гаргаад Улаанбаатар хотод анх удаага ийм архигүй, тэгээ бүжгэж болдог, дискодож болдог ийм клубыг нээсэн байгаа. Энийг бол эрүүл идэвхтэй амьдралын клуб гэж тийм төрийн бас байгууллага санаачилсан. Тэр санаачлагыг бол энэ манай эрүүл мэндийн яам дэмжсэн байгаа. За, тэрний нээлтийг хийсэн. Одоо би хэвлэлийнхэнд хэлэхэд бол арх тамхинаас холхон шиг бүжиглж барья гэвэл энэ л очих ёстой байна лээ. За, дөрөв дэх нь бол бид нар зөвхөн Монголд байгаа иргэдээ сонсоо зогсохгүй, энэ гаднаас Монгол улсын хөгжилд нэмэр хандив болъё, Монголоо ингэж хөгжүүлвэл яасан юм гэсэн тийм Монголынхаа төлөө гэсэн сэтгэлтэй маш олон хүн гадаадд байдаг юм байна лээ. Тэрний эхний хоёр төлөөлөгч болох Чикагод байдаг Баяргүн, Гишиг Дэлгэр гэдэг хоёр залуу, хоёр залуутай өчигдөр бид нэр цахим хурал хийсэн, видео хурал хийсэн. А тэд нар бол Монголын энэ эрчим хүчний тогтолцоо их үрлэгэн байна. Эннийг одоо үр ашигтай ашиглах талаар бид нар санал дэвшүүлж байна гэсэн. Ингээд яамныхантайгаа холбоод тэгээд дахиж бид нар ярилцъя. Эх орныхоо хөгжил цэцгэлэлтэнд одоо санаа тавьж байгаа үрлэгэн зардлуудыг багасгахыг энэ ажилд одоо оролцъё гэж байгаа. Тэгээд тэр одоо Америкт боловсрол эзэмшийн залуучуудын санал санаачлахыг дэмжээ гэж засгийн газар шийдсэн байгаа. Энэ хүмүүс яаж холбогдсон гэхлээр 11 11 рүү залгаж хэлсэн юм байлаа. Тэгээд тэндээс нь улбаалаад явсаар байгаад бид нар холбогдсон байгаа. За, ингээд Гантөмөр саяны хоёр асуултанд хариулж. Тэгээд дараа нь асуултанд оръё. Та бүгдээ өдрийн амгалан айлтгая. Тэгээд ер нь Улаанбаатар хотод дэгдэж байгаа ханиад томооны идэвхжил энд бол хүүхдүүд асар ихээр өртөж байна. Тэгээд энэтэй холбоотойгоор бид хичээлийн хуваарийг одоо амралтын хугацааг 2-7 хоногоор наашлууллаа. Тэгээ мэдээллийг та бүхэнд хүргье. Улаанбаатар хотод 1-ээс 5 дугаар ангийн сурагчид 2013 оны 12 сарын 21-ний өдрөөс 2014 оны 1 сарын 26-ны дуустал 5-7 хоног амарна. 6-аас 9 дугаар ангийн сурагчид 14 оны 1-р сарын 4-өөс 26-ны дуустал 3-7 хоног амарна. 10-аас 12 дугаар ангийн сурагчид 1 сарын 11-ээс 26-ны дуустал 2-7 хоног амарна. Тэгээ Улаанбаатар хот хөдөө аймагуудын амралтын хуваарийг бол бас өөрөөр тогтоосон. Онцлог бол хөдөөний хүүхдүүд цагаан сараар гэрте байх тэр хугацааг бол бас харгалзаж үзсэн байгаа. Ингээд хөдөө орон нутагт бол 1-ээс 5 дугаар ангийн сурагчид 14 оны 1 сарын 11-ээс 2 сарын 9-ний дуустал 4-7 хоног амарна. Ягаад хөдөө орон нутагт ингээд амралтын хугацаа 5-7 хоног биш 4-7 хоног болж байна вэ гэхлээр хаврын буюу 3 дугаар улирлынхаа амралтыг 14 оны 3 сарын 29-ноос 4 дугаар сарын 13-ны дуустал 2-7 хоног амрахаар ингэж шийдсэн байгаа. Тэгээ хөдөө орон нутгаас ирж байгаа санал бол хаврын амралт жаахан 50 баймаар байна. Хүүхдүүд одоо ялангуяа ахлах дунд ангийнх нь энэ мал төлөх ажилд бол оролцуулмаар байна гэсэн юм санал ирсэнтэй холбоотой гэдгийг хэлмээр байна. Тэгээ 6-аас 9 дугаар ангийн сурагчид хөдөө орон нутагт 1 сарын 25-наас 2 сарын 9-ний дуустал 2-7 хоног амарна. 10-аас 12 дугаар ангийн сурагчид 2 сарын 1-ээс 2 сарын 9-ний дуустал 1-7 хоног амрах юм аа. Тэгэд энэ амралтын хуваар бол та бүхэн мэдж байгаа 2012 он хүртэл бол өвлийн амралт 2 3 дугаар улирлын амралт бол аль аль нь 7 хоног байсан. Тэгээ өнгөрсөн жилээс бол бид нар энэ амралтын хугацааг бол сунгасан байгаа. Өвлийн улиралд бол энэ ханиад томоотой холбоотойгоор хүүхдүүдийн амралт бол урт байх шаардлагатай гэдэг өнгөрсөн жил бол адилхан одоо 5-7 хоног амарсан. Тэгээ өнгөрсөн жилтэйгээ адилхан энэ жил бол бас 5-7 хоног амарна. Тэгээ ирэх жилүүдэд бол энэ хуваар бол яг энэ жилийн мөрдөж байгаа хуваар бол яс мөрдөгдөд явна. Тэгээ энэ дээр бол ганцхан хөдөлгөөн хийгдэх бах. Тэр нь бол цагаан сар тэмдэглэхтэй холбоотойгоор хөдөөгийн сурагчдын амралт бол хөдөлдөг болно гэдгийг хэлье. Хоёрт нь ерөнхий сайд улирлын сурагчтай холбоотой асуулт гарсан, энд хариулаарай гэсэн. Ер нь өнөөдөр боловсролын салбарын одоо стандартын шинэчлэл бол эд хийгдэж байна. Тэгээд энэ стандартын шинэчлэл дээр нь хөтөлбөрийн тохирц, нэгүр хэлбэл энэ стандартад таарсан хөтөлбөр арга зүй агуулгыг бол гаргах ажил бол одоо эд явагдаж байгаа. Үндсэндээ бол эх жил бол бид энийг дуусгах зорилго тавиад ажиллаж байгаа. Тэгээ энэ ажлыг зохион байгуулахад бол 40 сургуулийг бид нар лаборатори сургууль болгоод сонгож аваад ажиллаж байгаа гэдгийг та бүхэн мэдж байгаа. Энэ 40 сургууль дээр бол улирал улирлаар нь сурагчдыг хүргэх ажлыг бол зохион байгуулж байгаа. Энтэй энэ зохион байгуулалттай холбоотой зарим нэг сурагчдын хувьд бол одоо хэвлэлтийн ажил нь удаашрснаас болж тодорхой хоногоор бол хоцорсон тохиолдол бол гарсан. Тэгээд ийм зүйлийг бол цаашаа үргэлжлүүлэхгүй юу хоцрох тохиолдол бол дахиж гарахгүй гэдгийг та бүхэнд хэлье. Баярлалаа. За мөн одоо засгийн газрын хоёр сайдыг огцруулах асуудлыг сөрөг хүчнийхэн тавилаа л да. 5 үндслэл байна эдийн засгийн өргөн агуулгатай. Энэ хүү үндслүүдийг та ер нь юу гэж үзэж байгаа? Хэр бодиттой үндслэл гэж дүгнэж байгаа юм бэ? За давхар засгийн газрын сайдын албыг улсын хурлын гишүүн хавсран хийж байгаа энэ асуудлыг болиулах хуулийн төслийг хилцэж эхэллээ. Тэгээд энэ хүү хуулийн төслийн хувьд одоо яг кабинета ерөнхийд нь захирж байгаа хүний хувьд та ямар байр суурьтай вэ? Үнэхээр тийм сөрөг үзэгдлүүд гараад идэг үү? Энэ тал дээр та нэг өөрийнхөө байр суурийг илэрхийлэхгүй. Самура бонд гэж одоо Японд гарч байгаа, гарах гэж байгаа бондыг л нэрлэж байгаамаа. Сая Чингис бонд гэдэг бол олон улсын зах зээл дээрээс босгосон. Одоо бол бид нар Японы зах зээл дээрээс бондо Японы зах зээл дээр бондо борлуулъя гэж байгаа. Энэ дээр бол эцлэж гараагүй байгаа. А ер нь нөгөө очиж Монголынхаа нөхцөл байдлыг танилцуулдаг тэр ажлаа бол хийж гисэн. А тэд нар бол худалдаж авах саналаа өгч байгаа. А яг эцлээд хүү хэмжээ хугацаа бол эцсийн шийд гараагүй. Урьдчилсан байдлаар бол нэг 10 жилийн хугацаатай. А хүүний хэмжээ бол бас одоо хичнээн хэмжээний мөнгө гаргахаас одоо хамаарч өөрчлөгдөх юм байгаа. Нэг 300 орчим сая доллартай тэнцэх хэмжээний иен гэсэн ийм зүйл байгаа. Одоо цааш нь нэлээ ийм нарийн ярих юмнууд байл дээ. Иений ханшин хөдөлвөл яах юм. Тэгэхээр тэр эцсийн нарийн юмнууд бол хараахан шийдэгдээгүй. Эхний шатны зүйлүүдийг бол ярьсан байгаа. За үндслийг би яриад яах вэ? Би зүгээр засгийн газрын гишүүдтэй уулзаж бас нэг ярьсан. А хоёр сайдыг огцруулах үндслэл бол одоохондоо байхгүй байна гэж байнгын хороод бүлгүүд бүгдээрээ үзсэн байна лээ. Гэхдээ одоо ороод бас их хурл дээр ярих байх л да. За их хурлын гишүүн засгийн газрын гишүүн хавсарч болохгүй, хавсарч болно гэх нэг баах юм ярьдаг. Энэ одоо 90 оноос хойш л явж байгаа зүйл л дээ. Энэ анх ингээд 92-оос 96 онд бол Жасар ухаан засгийн газрын үед их хурлын гишүүн засгийн газрын гишүүн хамтраад хийгээ явж лээсэн. Дараа нь 96 онд биднийг ялсан чинь нэг нөхөр үндсэн хуулийн цэцдэгүүд болдгоо мага болдгоо болоод гаднаас байгуулсан. Дараа нь болд юмаа гэж хэлээд дотроос байгуулсан. Энэ ингээл явж лээд. Уг нь бол зөв миний харахад бол их төвөгтэй л дээ. Ингээд салгаад 100% салгаа хийж чаар их бас дахиад төвөгтэй юм болно. Яагаад гэвэл 96-аас 98 онд бид нэр 100% салгаж үзсэн юм байхгүй юу? Одоо тэр үед бол инг сайхны засгийн газар л да. Бүх ерөнхий сайд нь ч тэр их хурлын юу засгийн газрын гишүүд нь 100% гаднаас хийж ирсэн. Тэгэхээр одоо манай жишээ нь их хурлын гишүүдийн зүгээс ч юм уу ямар ингээд маргаан гардаг гэхлээр яагаад ингээд ард түмний дэмжлэгийг аваагүй хүн сайд хийдэг юм бэ гэд энгийн юм асуудаг байхгүй. Тэгээ бусад оронд яаж зохицуулдаг гэхлээр ингэдэм байлээ л дээ. Ард түмний дэмжлэг аваад сайд болсон юу их хурлын гишүүн болцсон, парламентын гишүүн болцсон хүн бас сайд хийж болдог. Болохдоо тэдний сонгуулийн тогтолцоо нэгцээгүй учраас жагсаалтаасаа ингээд одоо юу гэдгийг их хурлын гишүүнээ өгөөд сайд болонгууд нь тэр намынхан хүн нь хойноос нь орчдөг их хурлын гишүүн болчдөг. А манад болохоор бас ямар зовлон учирчээд байна гэхээр нэг тойрог дээрээс нэг нөхөр их хурлын гишүүн болцсон байдаг. Тэр хүн сайд болох гэхээр тойрог дээр нь дахиад сонгуул явах гэдэг. Тэгээ аяг бол нэг 5.10 зөрөөтэй байсан бол 5.10 хүн гарах юм бол 5.10 тойрог дээр сонгуул явбал олонх байсан сүүлд аяг бол сонгуул явуулаад цөөхөнч болчих байл. Мэдхээр ингэхээр энэ бол зүгээр л нэг ингээд нэг нөхөр давхар юм хийх гэж зүтгээд байгаа, нэг нь болиулах гээд байгаа асуудал биш юм. Манай намын бүлэг дээр ч ярьсан шүү дээ. Эннийг хэдүүлээ их олон юмтай холбож авч үзмээр юм байна. Жишээлх юм бол бусад улсад одоо их хурл засаг хоёрын эрх мэдлийн харилцаа зөв байна уу буруу байна уу? Тэгээс нэг нөхөр хоёр ажил хийх гээд тэрнийг болиулах гээд байгаа аятай ийм байдалтай яваад байгаа сурчлага их буруу юм. Бид нар бол үндсэн хууль, үндсэн хуулиар олгогдсон улсын хурлын эрх мэдэл, засгийн газрын эрх мэдэл энэ бүх харилцааг авч үзэж яж хамтруулж шийдэх нь зүйтэй мэ гэж. Тэгвэл бас нэлээд олон нөхдөөд шавдуулаад байгаа болохоор одоо нэг ороод ярьдаг л байх. А ороод ярих юм бол наадхаа засгийн газрыг одоо бужигнуулдаг хэрэгсэл битгий болгоорой л гэж хэлж байгаа. Тийм учраас ихэнх гишүүд за ер нь ч одоо болиулах нь зөв юм байна. Тэгтээ яах вэ одоо нэг 16 оноос маноос гэдэг юм ярьж л байна л. Энэ яах одоо тэг яриад хэлсэн үз би зүгээр ер нь ерөнхий сайдын хувьд ч биш. Би одоо яг энэ Монголын төрд нэлээд олон жил энэ дундуур нэлээд явсан хүний хувьд хэлэхэд за хоёр тийшээ туйширдаг чинь их сайн юм авчирдаг юм байгаа юм л да. Хийж бүгдийг хийгээд үзсэн байхгүй. 100% гаднаас байгуулад үзсэн. Бараг 100% шахуу дотроос байгуулад үзсэн. Би одоо өнгөрсөн 4 жил тэргүүн шадар сайд байх чинь бид нар их хурлын гишүүдээс бас бүрдсэн шүү дээ. Гадна талаас нь 2 3 хүнтэй л байсан шүү дээ. Энэ бол ер нь тэгтээ цаад агуулгаараа бас нэг яахад бол төрийг тогтворгүй төр гэдэг юм уу одоо нэг засгийн газар мазрыг нэг тогтворгүй болгоод байх тийм юм болчихгүй байгаасай л гэж би бодож суун. За 2-7 хоног үлдсэн учраас одоо дүгнээд бас хэлчихэж болох болоо гэж бодож байна. Энтэй холбоотойгоор Монголын томоохон нүүрс экспортлогч компаниуд үйл ажиллагаан зогсчод байна. Танд энэ талаар мэдээлэл байна уу? Жишээлбэл Energy Resource 10 хоногийн өмнө зогссон. Тэгээд өнөөдрийн яг байдлаар Bloomberg-ээс авсан мэдээлэлээр хувьцаа нь бол маш уналттай. Германы Штутгартын хөрөнгийн зах зээл дээр 28% хүртлээр сүүлийн 7 хоног тасралтгүй унсан үзүүлэлтээр Mongolia Mining тодорцсон явж байна. Тэгэхээр энэ дээр бол хувьцааны хөрөнгө оруулагчдын тоглолт хоёр хүний гарт төвлөрсөн хятадын эзэнтэй компаниуд байгаа гэдэг мэдээлэл ч бас олон улсын мэдээлэлээр цацагдаад эхэллээ. Энэ дээр таны байр суурь ямар байна? Аа, үүнээс гадна засгийн газар агаарын бохирдолтой тэмцгээр болсон эхний ажлууд хизээнээс хийгдэх вэ? Ямар ажлууд хийгдэхээр төлөвлөгдсөн байгаа бол? Тэр нөгөө ямар юм бэлээ? MCS-ээс болоод байгаа юм биш. Ерөөсөө л дэлхий дээр нүүрсний бизнес хийдэг нөхдүүд ерөнхийдөө хувьцааных нь үн унаал бүгдээрээ л тийм болчихсон. Шалтгаан нь болохоор зах зээл дээр нүүрсний үн унчихсан. Одоо бидний борлуулах гэж байгаа барааны үн унчихаар за тэгээд ямар нэгэн байдлаар борлуулалтыг хийгээл байгаа. Тэгсэн мөртлөө урд нь олдог тэр хэмжээний ашиг орлого бол бий болохгүй болцсон. Учраас энэ бол нийтлэг үзэгдэл юм аа. Энэ бол зөвхөн хувийн манай хувийн нүүрс гаргаж байгаа компани дээр байгаа ч юм биш таван толгой дээр байгаа л асуудал шүү дээ. Таван толгой дээр нь харин нэг муудар улцсан гэдгээр нөгөө нэг Чалкогийн гэрээнээс болоод одоо бас хөндөрцөн. Тэгэхдээ энэ онд багтааж гаргая гэсэн 2 сая тонн нүүрс гаргаад тавьчихсан. Чалко бол эцэст нь татаж аваагүй л байгаа. Тэгэхээр энэ бол ингээд энэ жилийн 13 оны ерөнхий дүр зургийг авч үзэх юм бол нүүрсний чиглэлийн бизнес эрхэлж байсан зөвхөн манай компаниуд биш, зөвхөн хувийн компани биш, хувь улсын гэхгүйгээр дэлхийн бүх компаниуд нүүрс гаргадаг бүх компаниуд дээр учирч байгаа нийтлэг зовлон, нийтлэг одоо дүр зураг бүгдээрэнгийнх нь хувьцааны үн унсан, бүгдээрээ ашиг орлого нь багассан байна. Агаарын бохирдлын анх дугаар хуралдааны би өчигдөр орой хийсэн. За энэнийг одоо нэг мэрэгэн цэцэн нөхөр ганцаараа шийдчихгүй л дээ. Тийм учраас би өчигдөр орой 2 цаг шахуу тэр хуучин хүмүүсийг авчираад хичнээн хэмжээний мөнгийг юунд зарсан юм? Ямар юмтай ер нь байлдах гэж байгаа юм? Хичнээн тоон нүүрс Улаанбаатарт хэрэглээд байгаа юм. Яг бодтойгоороо энэ бохирдлыг үүсгээд байгаа гол гол юмнууд чи юу юм гэдэг дээр өчигдөр орой 2 цаг яриад бид нар жаахан ойлголцол руу явлаа. Тэгтээ маш түүхий байна. Юу хийхээ мэдэхгүй, хинтээ байлдахаа мэдэхгүй бол одоо яаж утаа бууруулах вэ? Тийм учраас өчигдрийн зүгээр байдлаар бол Улаанбаатар утааны 60% нь бол гэр хороолол ба нам даралтын уурын зуухнаас гарч байгаа утаа. Би зүгээр багцаалж хэлж шүү. Яг 60 биш. 20 орчим хувь нь бол автомашин утаа. Ингээд хэдэв 60, 80. Цаана нь бол за нэг 10 орчим хувь нь 10 орчим хувь нь бол гэр хорооллын утаа бол 60%, автомашин 20%, нам даралтын зуух 10%. За цаана нэг 2 юм байна. Тэр бол жижиг юм байна. 4% нь бол энэ шороо тоос моос янз бүрийн юмтай холбоотой юм байна лээ. За тэр бол одоохондоо жижиг. 6% нь бол би ойролцоон ярьж ш 6% нь бол энд байгаа өндөр яндантай 3 4 4 цахилгаан станц байгаа. Тэрний хордуулж байгаа хэлбэр. Тийм учраас өчигдөр орой бид нар юу гэж хэлсэн? Энэ 5 юмнаас за энэ сүүлийн хоёрын төр орхичихъя. Нэг нь 4%-тэй, нэг нь 6%-тэй байна. Энийг орхичихъя. Цаана үлдэж байгаа 90%-ийг бий болгож байгаа 3 нөхөр болох гэр хороол, нам даралтын зуух, автомашин гэсэн энэ 3 зүйлтэй ярий. Тэгтээ гэр хороол, нам даралтын зуух хоёроо хамтд нь ярий. Автомашиныг тусад нь ярий. За ямар арга хэмжээ та нар авсан гэж ярьсан. Арга хэмжээ нь бол авч хэрэгжүүлсэн арга хэмжээнээс нь харах юм бол зуухыг ямар нэгэн хэмжээгээр тараас нь бол зөв зүйтэй алхам юм байлээ. Тэгтээ маш олон арга хэмжээ бол үр дүнгүй болсон байна лээ. Тийм учраас одоо энийг ярина. Нэлээд олон өргөн хэлэлцүүлэг явуулна. Тэгтээ одоо өвлжингийн хэлэлцүүлэг явуулвал утаанд хорчих байлгүй. Тэгэхээр хэдүүлээ нэг 14 хоног 20 хоног бол ямар ч байсан одоо энэ чиглэлийн бүх хүмүүсийг хэлэлцүүлээд байгаа байдлаа маш нарийн тодорхойлж аваад тэгээд нэг он гаргаад ийм арга хэмжээ авах гэдгээ бол улс орондоо зарлнаа. Тэгтээ засаг ийм юм хийн, хувийн хвшил ийм юм хийн, иргэн та ийм юм хийн гэсэн ийм гурван зүйлийг гаргаж зарлана. Тэгэл хэдүүлээ хамтрал байлдан да. Баг нуурын нүрсийг хямд үнээр олох уу болох уу гэдэг ийм асуудлыг байнгын орон дээр бас гишүүд асууж ирсэн. Тэгээ юу төлөх юм? Баг нуураас өөр бусад уурхай нүүрс төлөх боломж байгаа юу? Энэ болохоор нүүрс гэдэг нэг ийм юм яриа. Боломжтой байсан бол бүгд л төлж шít. Тэгэхээр энэ бол зүгээр л хоосон яриа. Амьдрал мэдэхгүй байгаа л гэсэн үг. Амьдрал дээрээ хуучин яаж байгаа вэ гэхээр налахаас жаахан нүүрс орж ирдэг байсан. Тэгээ баг нуурын нүүрс л байсан. Одоо нэг хэсэгтээ байсаар байх болно. Харин бид нар баг нуурын нүүрсийг нөгөө утаа гаргадаггүй болох тэр технологиг л хурд нэвтрүүлэх ёстой. Тэр технологиг нэвтрүүлэе гэж хэлээд 2 жилийн өмнө 17 тэрбум төгрөг өгөөд 17 тэрбум төгрөгч байхгүй, утаагүй төлшч байхгүй. Тийм учраас би ер нь ингээ харлаа өчигдөр нийт мөнгөний харлаа 250 орчим тэрбум төгрөг одоо утаан зарцуулсан байна. Би бас нэг юу хүлээж авч байгаагаа нэг харъя гэж нэлээд дэлгэрэнгүй. 250 орчим тэрбум төгрөг утааны чиглэлд бол зарцуулагдсан байна. А одоо ирэх жил тэгээд за алтан үг рүү шилжүүллээ. Энэ утаатай тэмцэхэлсэн хэдэн төгрөг байгаа гэсэн 20 тэрбум төгрөг байгаа гэж. Нэг ийм л дүр зураг байна. Тэгэхдээ одоо болохгүй байгаа юмыг болгохын тулд л засгийн газар байгаа учраас бид нар болохгүйгээс наваад болохгүй хүртэл бүх юмыг хийнэ. Тэгэхдээ эхлээд яг ямар юм хийх гэж байгаагаа маш сайн ойлголцсон. Манай иргэдэж ойлгосон байх ёстой, аж ахуй нэгжиж ойлгосон байх ёстой. Засаг болоод бүх төвшөндөө нэг ойлголттой болсон байх ёстой. Энийг бид нар нэг 20 хоногийн дотор хийнэ. Нэг өдрийн сан дээр ихэл нэг 2010 он гэхэд арилгана гэлтгсэн тэр маань биелээгүй л явж байгаа тий. Тэгээ яг энэ хугацаанд хүмүүс ард иргэд маань ингээ хордоод байж ах уу? Үрдсэн сэргийлэх ажлыг засгийн газараас ямар ажил хэрэгжүүлэх вэ? Өчигдөр би фэйсбүүкэн дээр ингээд агаарын бохирдлын талаар хурал хийлээ гэсэн чиг ямар их орой цочис хэрдэг нөхрөө одоо юугаа хийж исэн юм хийжсэн баахан л биччихлээ. Тэрэн дотор яг өөрийн ч асуугаад байгаа. Өдрийн сонин дээр 2010 он гэхэд утааны асуудлыг эцэслэн шийднэ гэж бичсэн байлаа. Би тэгтээ нөгөө хэн бичсэн мэдэхгүй ингээд дотор. Тэгэхээр та нар хэдүүлээ нэг л юм ойлголцсон. За би одоо ерөнхий сайдын хувьд нэг юм хэлье. 3 жилийн дотор утааг мэдэгдэхүүц бууруулна. Алга болгоно гэдэг чинь харьцангуй ойлголт. Одоо тэгтээ бид нар нүүрсний утааг бол ерөнхийд нь 3 жилийн дотор алга болгоно. А машины утааг бас тодорхой бууруулна 20%-ийг. Одоо би нарт энгийн жишээ хэлэхэд Улаанбаатарт 800 автобус явд юм байна. 800 автобусны 250-д нь газар явдаг юм тавьсан гэдэг. Өнөөдөр ажиллаж байгаа ажиллахгүй байгаа, ажиллуулахгүй байгаа. Яасан? Нөгөө компани болохгүй гэсэн. Тэгэхээр ингээд нөгөө maaхан мөнгө өгдөг. Би одоо нэг л юмыг та нарт хэлчихье. Одоо утааг бууруулахад бүгдээрээ хамтарч ажил манай хэвлэл мэдээллийнх маш сайн оролцоороо би маш нээлттэй явуулна. Хэдэн төгрөг хаашаа гарч байгааг маш сайн хянаараа ил тод ярина. А тэгээд болохгүй юмыг сайн хэлээрээ. Тэгээд нэг одоо 24 төгрөгөөр ч одоо юу хийх вэ? Гэхдээ өөр арга хайя хай. Өчнө арга хай. Тэгээд 20 хоногийн дараа гэхэд бид нар Улаанбаатар утааг ингэж бууруулна гэсэн ерөнхий төлөвлөгөө гаргана. Тэр төлөвлөгөөг би бас танилцуулна та нарт. Ингэж ингэж тэмцэх гэж байгаа. Ингэж болж гин үү? Би наан нь бас маш олон хүмүүсээ санал авна. 24 намайг Twitter дээр 50 гут 146 хүн шууд янз бүрийн санал биччихлээ. Тэгээ би тэр 146 хүний саналыг манай энэ утааны утаа бууруулах үндсэн хорооны ажлын албанд өгсөн. Наад 146 дээр ажиллаад шахаад давхарсан саналыг ингэхээр хэд болох нь вэ? Өчигдөр 20 хэдэн санал байна гэж хэлээ. Ер нь бол хамтарч хийн шүү. Алтуу гэж хэлсэнгээ та нар хайчихгүй шүү. Одоо бүгдээрээ хамтарч хийж энийг хийн. А би ганцхан юмыг ярина, тэр нь ил тод та нарт мэдээлэл өгнө. Тэр бум 400 тэрбум төгрөгөөр гайл татвар хоёр хоёулаа орлогоо бүрдүүлж чадахгүй тасарна гэдэг мэдээллийг бас хийчлээ л дээ. Тэгэхээр энэ асуудал дээр одоо бас дахиад хэн хариуцлага хүлээх ёстой бол хоёр дахь асуудал нь болохоор та төмөр замын царгийн асуудлыг Орос Хятадын энэ ээлжид хурлаар шийднэ гэсэн өчигдөр замтай ерөн сайд энэ бол тийм цариг асуудал шийдэх хурал биш ээ гэдэг зүйл ярьчлаа л да. Тэгэхээр энэ дээр хизээ шийдвэр гарах юм болоо? За 404 төгрөгийг мэдэхгүй маа. Одоо тэгээд мэдээжийн хэрэг энэ айл чинь 5 3 төгрөгөө олох гэж оролдож байгаа. Тэгээд дутвал одоо яах вэ гэл арга чаргаад хайна л да. Төмөр замын царгийн асуудал дээр бол хоёр улс бол Бүгд найрамдах Хятад ард улс Оросын холбооны улс хоёр бас өөр өөрийн санааг хэлж байгаа маа. А тэгэхээр энэ бол царгийн асуудал шийддэг хурал бол биш. Тэр бол үнэн. Энэ хурал бол Монгол улсын нутаг дэвсгэрээр нэвтрэн өнгөрч байгаа төмөр замын энэ нэвтрүүлэх чадварыг яаж нэмэгдүүлэх вэ? Яаж Аз, Европ хоёрыг холбосон энэ замыг өшөө мундаг болгох вэ гэдгийг ярина. А энэ завсраа бол тэр хоёр улс бол нэг нь нарийн зэрэгтэй, нэг нь өргөн зэрэгтэй учраас энэ асуудлыг бас тодорхой хэмжээгээр хөндөж байгаа юм байна лээ. А Монгол улсын засгийн газрын хувьд бол энээс хамаарахгүйгээр энэ экспортод гарах чиглэлийн цариг нь ямар байх вэ гэдгээр бол бид засгийн газар асуудал улсын хурлд оруулж шийдвэрлэх ёстой. Бид нар энийг ярилцаж байгаа засгийн газар оруулж шийдвэрлэнэ. Игэл телевизээс асуулт байна. Төсөв орлого тасарч ийн гэдэг татвар гайл хэлж байгаа бол бас экспортын орлого ч гэсэндээ багасч байгаа. Эргээд энэ нөгөө нүүрсний экспортын жинд харж байгаа хувь нь хэр их хэмжээтэй байгаа юм бол Чалкотой байгуулсан гэрээ ёсоор 70 ам доллар гэж хэлээд ярьсан байсныг бол хэтэрхий багаар тооцсон байгаа нь өөрөө нүүрсний үнэлэхийн зах зээл дээр өсөж байгаа үед бол энэ бол хэтэрхий одоо орлогоо доош нь дарж байгаа зүйлээ гэж цуцалчингууд нүүрсний зах зээл дээр үн доошоо явахлаар зэрэг бид бүр төлөвлөж ирснээс ч баг тэр нөгөө 70-аас ч доогуур өгөх ийм эрсдэл үүсгээд энэ дундаас алдагдал хүлээгээд байна гэсэн ийм шүүмжлэл яваад байгаа. Энэ дээр тайлбар өгөөч. Жишээ нь одоо бид яг энэ нүүрснээс олох байсан хамтлагаа төслөөс орж ирж байгаа гэдэг юм уу? Орлого маань бодиттой одоо орно гэж ирснээс хэдээр тасарч байгаа юм. Одоо жишээлх юм бол саяны асуудаг шиг ингээл нүүрсний үн унсантай холбоотойгоор л бид нар өчнөө тэрүүн төгрөгийг л улсын төсөвт оруулж чадхаа болчиход байгаа. Одоо жишээлх юм бол за энэ жилийн тооцоо чинь бид нар 30 сая тонн байхгүй. 30 сая тонн нүүрс олборлоод гаргана гэсэн. 30 саяг бол олборлож чадж байгааг бол чадж байгаа, гаргаж чадж байгаа, гаргаж байгаа юу гэвэл чадахгүй байгаа. Яагаад гэвэл нэгдүгürt бол үнэн унтсан учраас худалдаа авалт багатай. Хоёрдугаарт маш бага үнээр зарж байгаа учраас бас таны хэлж байгаа шиг алдагдлалд орж байгаа. Тийм учраас алдагдaltaй үнээр 8 хийгээд байх сонирхол бас байхгүй учраас өнгөрсөн жил 5 долгоо бол 2 сар нүүрсээ зарахгүй зогсоосон шүү дээ. Ингээд эндээс бол жишээлх юм бол улсын төсөвт орох татварын орлого бол тасарсан байгаа. Олон тэрбум төгрөгөөр бол тасарсан байгаа. Жишээ нь 100 тэрбум төгрөгөөр тасарч байгаа. Тэгвэл Чалкотой байгуулсан тэр нөгөө 70 ам долларт байна гэд доктортой байдлаар байна гэдэг үнийг өөрөө цуцлах нь буруу шийдвэр байсан гэж үзэх үү? Одоо Чалко бол дууссан шүү дээ. 90 жил баахан маргалдсан. Одоо Чалкотой байгуулсан гэрээнээсээ буцах юм бол бид нар өшөө дахиад өчнөө сая Америк доллар төлж салах учраас за одоо энэ нүүрсээ тэр чигт нь гаргаад дуусгая гээд ингээл одоо бол Чалкотой асуудал байхгүй. Бид нар нүүрсээ бол гаргаад тавьчихсан байгаа. Одоо Тээвэрлэл дууслаа. Тэгээд нэг юм өөр хаагдана. Монгол Улсын их сургуулийн шинжилтэй холбоотой асуудал өнөөдөр бас олон нийтийн анхаарлыг татж байна л да. Тэгэхээр олон нийт ч ойлгохоо ойлсон. Одоо тэр дотор нь ажиллаж байгаа багш нар нь ч хүртэл өөрснөө одоо юу болоод байгааг ойлгохгүй юм нөхцөл үүсчлээ л дээ. Тэгэхээр энэ тал дээр бас салбарын сайдын хувьд ямар бодолтой байдаг юм болоо. Нөгөө талаар Баян-Билгийн аймагт энэ сурагчийн дүрм товцтой холбоотой чанаргүй одоо дүрм товц ирж байна гэсэн энэ асуудал бас хөндөгдсөн байгаа. Энийг та анзаарсан уу? За дээд боловсрал дээр бидний хийж байгаа хамгийн чухал ажил бол чанар байгаа. Тэгээд дээд боловсролын чанарыг сайжруулахад бол хамгийн чухал зүйл нь судалгааны ажил байдаг. Тэгээд их сургуулийн багш нар бол сайн судалгаа хийгээд орчин үетэйгээ хөл нийлээд алхах юм бол тэнд суралцж байгаа залуучууд хамгийн орчин үеийн мэдээллээр хангагддаг юм байна. Тэгээ өнөөдөр хүртэл явж ирсэн төрийн өмч дээд сургуулиудын бүтэц бол зөвхөн сургалт руугаа анхаарсан. Жишээлбэл одоо Монгол Улсын их сургууль бол 15 жижиг сургуулиас бүтдэг. Тэр нь бол вант улсын хэлбэртэй бие даасан зохион байгуулалттай хэтэрхий үрлэг нь зөвхөн сургалтын орлогоосоо бол одоо амьдралаа залгуулдаг ийм бүтэц байсан л да. Ганцхан Монгол Улсын их сургууль биш, бусад ихтэй төрийн өмчт ихтэй сургуулиуд ч гэсэн энэ жижиг бүтцээсээ татгалзаад үндсэндээ судалгаа хийж болдог бүтэц рүү бол шилжинэ. Тэгээ энэ шилжилтийн эхний ажил бол Монгол Улсын их сургууль дээр хийгдээд удирдах зөвлөлийн шийдвэрээ гаргаад дараа нь багш нар бараг 130 профессорын оролцоотойгоор энэ ажил бол хийгдсэн. Ингээд өчигдөр 2 өдрийн өмнө пуузынхын шийдвэр дахиж гарснаар бол 5 бүрэлдэхүүн сургуультай байна гэсэн ийм шийдвэр гарсан. Тэгээ энэ шийдвэрийн дагуу бол ажлууд нь явагдана. Эсэргүүцэл бол байгаа. Мэдээж 15 захирал байна. 15 орлогч захирал байна. Тэгээд 80 тэнхмийн эрхлэгч байна. Ер нь бол 270 орчим профессорын тал нь бол дарга байгаа. Даргын ажил хийж байгаа. Өөрөөр хэлбэл судалгаа руугаа анхаарахгүй. Яг барьж байгаа судалгаа хийдгүү. Нэг л том том цолтой хүмүүс байна гэсэн ийм асуудал. Тийм учраас бол даргын ажлаа өгж байгаа хүмүүс бол сэтгэл дундуур байгаа. Энэ бол ойлгомжтой. Тэгэхээр энэ эсэргүүцлийг бол заавал давнаа. Ер нь бол шинжил хийхэд бол хуучин зүйлийг одоо хадгалж үлдэхийг хүсгчид бол байнга байна шүү дээ. Тийм учраас бол бид бол энэ эсэргүүцлийг даваад энэ шинжилэл бол хийгднэ гэж ойлгож байгаа. Тэгэхээр тэнд бол багш нар одоо бүр учраа олохой байцсан зүйл бол огт байхгүй. Одоо надад бол яг оролцсон багш нарын ажлын хэсгийн дүгнэлтүүд бол бүгд ирж байгаа. Бүр мэрэгжил мэрэгжлээрээ тэнхэм тэнхмээрээ хилцүүлэг хийсэн. Яг ямар хурал дээр, ямар уулзалтан дээр ямар багш ямар санал гаргаваа гэдэг нь бол бүгд мэдээллээрээ цаасаараа бол ирсэн. Би өөрөө үндсэн ажлын хэсэгт нь бол 2 удаа уулзалт зохион байгуулсан. Тэнд байгаа ялангуяа эрдмийн ажилд хичээдэг олон улсын хэвлэлд өөрийнхөө бүтээлийг гаргадаг багш нар бол үнэхээр баяртай. Тэр хүмүүс бол үнэхээр энэ хандлага бол өөрөө Монгол Улсын дээд боловсролыг бол аварна гэдэг бол итгэлтэй байгаа. Тэгэхээр энэ ажил бол цаашаага үргэлжлээ хийгднэ гэдгийг одоо албан ёсоор мэдэгдъя. За хүүхдийн хувцсны чанар дээр бол одоо бид бол мэргэжлийн хяналтайгаа хамтраад энэ чанарыг анх үйлдвэрлэж исэн тэр хувцас бол цаашаага чанараа алдахгүй байх тал дээр бол онцгой анхаарал ажиллаж байгаа гэдгийг хэлмээр байна. Ямар ч байсан бид бол 13 онд багтаагаад нэг хүүхдүүдэд өөрийнхөө үндснийхөө үйлдвэрлэлийн хувцсаар хангах боломжтой болж байна. Ийм амжилтанд бол хүрж байгаа нь бол сайн хэрэг. Тэгээ эх жилээс бол энэ амжилтаа бол цаашдаа манай үндэсний үйлдвэрлэгчид баталгаажуулаад явна гэдэгт бол бид итгэлтэй байгаа. Үнэхээр чанаргүй хувцсыг бол бид буцааж өгнө. Заавал чанаргүй хувцсыг хүүхдэд худалдаж ав гэдэг тулгалт бол хийхгүй байгаа гэдгийг хэлье. За баярлалаа, ингээд 30 минут явах чад дууслаа. Баярлалаа сэтгүүлчтэй.